Hi guys. Өнөөдрийн vlog оор нөө тренд болоодсан зарим байгаа да. Би бол энийг амсаж байгаа. Би бол хамгийн сүүлийн хүн байх. Би өргөжнөөс авах. Өө, доод нь задарсны юм. Энэ аваад энэ нөө тренд болоод байна. Би манготыг нь амсан. Тэгээ хүлээж байгаарай, би гэл задлаа. Хаа задлаа. Тэгээ Оросоор мэднэ. Тэрээс чи одоо эндээс ийш байгаа. Эндээс орж ирнэ. Тэгээ тэдний хөргөчийг. Энэ яга. Энэ хөөрхөн царай л юм байна. За. Энэ хөөрхөн. За, хэдлээ энийг амсъя. Та сайгуул авах юм. Тэгдэггүй. Энэ ямар барь юм? Марахгүй шүү. Мараа. Шоколадыг би амслаа. Шоколад нь бол аймар гоё юмтай байна. Наад чинь бол дээд нь хайж. Бас гоё юм. Энд бол зөөдөд авах юм болов уу. Юуг аюу авдаг учраас. Би л энэ шоколадын нийтээ. За, ийм болон идчихлээ шоколадын. Одоо бараг энгийн хэсэг. Юуг нь хөлдүүг нь арих Одоо би энэ зарим юм амсаж байгаа. Хурууд мурууд ээж бүгдэнгээр нь очоо. Зарим нь хорлолтой юм шиг цоолж хайчаа. Томортой байхгүй юу? Аймар гоё юм байна зарим нь. Яг гоё тоор амтагдаж байна. Тийм. Алцганадаг. Яг. Аа. Лав. За, энэ гоё юм байна. Энэ гоё юм байна. Хэдий тавьсан энийг. Энэс юм. Энэ чи удаж байгаа. Оо, энийг зүгээр ингээл Хоёр жил болж байгаа шүү. Энэ удаж байгаа. Ямар сонир. Би энийг анх хаалгаа хийж байгаа. Анх бараг энийг тренд болж онлог багт нь би энийг YouTube дээр байнга үздэг гэсэн байхгүй. Хүмүүс дандаа ингэ өргөжнөөс нууцаар нэг газар идээд идэх. Тэгээ би кекс юм уу? Кекс юм уу гэж бодоод оруулах гэж нэг хаалга идэх гэж хэлсэн гэж бодлоо. Кекс гэж боддог гэсэн байхгүй. Тэгсэн зарим гэсэн биш. 5 3 шүү дээ. Саадлын шар ажиллахгүй байгаа юм уу? Тэр шар. За, энд би 5, үгүй 10-аас 10 10 оноо өгч байна. За, би 3 минут л бичлэг хийж байгаа. Аймар гоё юмтай байна. Энд тэр юу сураа гэж явсаа. Нааш та нар энийг авч ижээ. Алдрын л байдаг. 10-аас 10 шүү.